Урсгал сөрөөд 100% та давхиж ирсэн. Оо, урсгал сөрөөд нууцаар нэг охиныг хонсон. Нууцаар бас манайд нэг охин онож л байсан юм байна. Цэг хийсэн те. Тэгээ үүрээр нуугдж гарч ирсэн. 10 саяыг ээжийн дансаас аваад бидэд тавиад алдаа 7 хоног гэртээ очлгүй гадуур хонсон чинь цагдаа нар намайг эрен сурлаж байгаад Нэг нэг. А байна байна гэж. Байна байна а байхгүй гэж те. За намайг Тэргэл гэдэг, 21 настай. Тэгээд за нэг тиймэрхүү залуу байна. Дэрэл гэсэн үү? Тэргэл. Аа ёо гайхалтай шүү. Би яг нөгөө тэнгисийн эрэг үзээд солиорчихсон бүр яг хүмүүс чинь нэрээ хэлэхээ больсон шүү дээ тийм ингээд ингэснээ ки ко тий. Бүжин лам гэснээ аяон болж малцсан тий. Яаж Б-гээс 10 гэсэд байгаа юм бэ тий. За манай За эмэгтэй. Тэргэл. За сайн байцгаана уу? Баянзол гэдэг, 23 настай. Тэгээ нягтлан бодогч мэргэжилтэй. Баярзол. Баянзол. Баянзул. За Баянзул Тэргэл Баянзул. бүгдээ албан шийдэх үү. Баянзул. Баянзул Тэргэл. Нягтлан бодогч. Нягтлан бодогч. Яг л яг баян юм байна тий. Гэхгүй тий. За. Окей, та хоёр маань өөрсдийнхөө одоо өөрийнхөө давуу талыг Бас дөрвөн мигтэй болчих амар давгүй л. Энэ охин хөрөгч сонгох ёстой бай тийм. Аа тэрийг гоё товчхон тайлбарлавал. Бро амар сонин юм асуу. Хүний үнц нь юунд байдаг вэ? Элэг бөөр тархи ч болохгүй л дээ. Зүрх бас овоо үнэтэй байх. Дотоод эрхтэндээ л байгаа даа. Хааш. За, эмэгтэйгээс эхэлье. Төмсөг бас хүнд хүрдэг гэсэн шүү. Аа. Миний давуу тал гэвэл хөөрхөн. Аа. Тэгээд ухаантай ч гэх юм уу. Аа, окей. Нэг өөр бол их яриад байгаа юм байхгүй юм уу? Йоо, наа ч уг нь амар том давуу тал шүү дээ. Хөөрхөн ухаантай гэснээр өөр ч нэг яриад байгаа маань. Яа. Нэг жоохон юм хэлсэн юм шиг тий. Амар гоё том хоёр юм хэлсэн. За, манай залуугууд. За ер нь тэгэл тэр чигтээ өөрөө давуу тал. Йоо. Вау. Харагдчих юм шиг тий. Ямар гоё өөртөө итгэлтэй залуу вэ? Ийм өөртөө итгэлтэй залуучууд ороогүй удсан байх шүү, тийм ээ бас. За, манай Е е celebrity crush-аа хэлнэ шүү дээ. Олон улсаас ямар төрлийн залуу охин сонирхдог вэ те? За, залуугаас эхэлье. За за Jennie л юм даа. Энэ Монголд яатсан бэ? Дженнигээс өөр Дженнийг л харахаар хардаг болсон юм байна. Дженнийг л хардаг. Манай Вау, нэрийгээс бүгдээр л Jennie сонирхдог байна. Тэргэл маань хоёулаа Jennie-г crush. Яг хоёулаа Тэргэл, хоёулаа Jennie Тэргэл энэ нэрэндээ байна уу? Шээхгүй. Тэргэл шээ. За чи Jennie crush л шүү гэж бурхан те шүү. За. Citizen celebrity crush. Аюу. Аюу л байд юм дөө. Одоо шууд толгойд хамгийн түрүүнд орж ирж байгаа нь бол Аюу л байна. Fuck Jennie юу вэ? Миа Халифа ёо, Миа Халифа crush л гэдэг бол те. You are mentally ill, man. Рүжээ яасан бэ? Үгүй би чи Blackpink тийм дөрөв дундаа аль нь хөөрхөн бэ гэвэл Рүжээ штэ. Гэхдээ нэг тийм Рүжээг нэг crush лаад байгаа юм биш үгүй юу? Crush байгаа юу? Залуугууд. Байхгүй. Од гэрлэгч гоё юм. No, од гэрлэгч бол ерөөсөө гоё шээ. За байхгүй юм. За манай эмэгтэй гэвэл. Эмэгтэй гэвэл. Аа надад бас Монголоос бол байхгүй. Аа тэгээд гадаад гэвэл жүжигчдэд амар дуртай. Evan Peters гээд Оо. жүжигчнийг бол амар crush. Холливуудын жүжигч юм байна шүү дээ, тийм ээ. Evan Peters. За nice, баярлалаа. Ямар гоё юм бэ. Манай хоёр маань хоёулаа гадны хүмүүсийг crush лдаг юм тийм ээ. Oh, weird choice. Энэ зургийг харж байсан гэж ямар кинонд тоглож исэн бол? Бодвол American Horror Story юм шиг байна шүү дээ. Нэг хэсэг миний усны дэлгэцэн дээр байсан эмэгтэйг бол энэ эмэгтэй биш, энэ дүр шүү. Энэ зураг байсан. Энэ дүр бол те гоё байсан. Жүжигчнийг нь бол мань мэдэхгүй шүү дээ. Монголоос бол таалагдах юм үнэндээ алга аашээс. Бүр тийм гоё дараагийн Би Монгол одоо crush лах. Тэ яг үнэндээ Монголд хэцүү шүү дээ. Яг үнэндээ гудамжинд таарна шүү дээ тэр crush тайгаа. Ирсэн байгаа юм байна манай хоёр бол тий. За та хоёр маань тэгвэл өмнөх одоо харилцаа маань хэзээ дууссан бэ те? Эсвэл дуусаагүй байгаа юу те? Хэзээ дууссан бэ? Яагаад дууссан бэ? Хэлж болох бол тийм ээ. Тэрийг сонсъё. За залуугаас эхэлье. За яг Эксээс бол 2 жилийн өмнө салсан. Тэгээд одоо бол ямар ч холбоогүй тэгээд дурсаж л явдаг та зүгээр. Яаж дурсдаг вэ? Яа, буруу үг сонгосон. Зүгээр сайнаар бодож дурсаж л явдаг. Чи юм найз хүнтэй бол дурсаал ах уу? Гэрийн дурсгалдаг шээсээ. Яг ингээ чимээгүй болчихсон тос чи юу гэдэг экс. Дурсаа. Гэхдээ арай сайхнаар дурсаж байгаа. За манай эмэгтэй хувьд. 6 нуу 7 сарын өмнө салсан. А одоо бас ямар ч харилцаагүй. Тэгээ салсан шалтгаан гэвэл шалтгаан ч нэг байхгүй зүгээр ингээд амар хөрчихсөн. Ус тасардсан уу тий? Халуун. Халиас тасарсан. Тийм. Тэгээ 3 жил үерхсэн байсан юм аа. Тэгээ яа ч юм сүүлийн жилүүдэд, сүүлийн хэдэн саруудад болохгүй байсан. Гоё чи гоё гоё. Ер нь хэр өөдөмтөхай вэ? Манай эмэгтэй. Гайгүй. Гайгүй. Тэгэхээр тэр залуу нэлээн л гайтай байсан байна. Жил ер нь бол гайтай гайтай. За. Та хоёрын маань одоо нөгөө нэг юу гэж байдаг шүү дээ. Red flag те, яг үерхэлт юу байвал хамгийн муухай гэж үздэг вэ? Red flag айлс. Red flag-аас эхэлвэл. За, эмэгтэйгээс эхэлье. Аймар хартай байвал. Яг хартайхан зүгээр л дээ. Гэхдээ тэрийг ингээ байнга ил гаргаад ч юм уу тайван байлгадаггүй юм. Yeah, that's red flag. Тэрнээс үүсдэг. Тэгэл тиймэрхүү л юм. Манай эмэгтэй өөрөө хэр хартай вэ? Гайгүй. Гэхдээ хартай үедээ хартай. Гэхдээ тэгж аймар бол ил гаргахгүй. Хөөе чи гараад ир ч юм уу гэж. Тиймэрхүү байх. Зүгээр гараад ирээ гэдэг юм уу те? Яг ил гаргахгүй те. Тэгээд ирвэл ирнэ биз. Үгүй, хүн болгон тэгэл те толгой дотроо ингээл imagination те төсөөлөн бодох юм байгаа штэ. Тэгээ яг хартай гэж хэлж байгаа чинь яг те уус хүн ч гэсэн хэн ч байсан ингээл хардаж бодно штэ. Гэхдээ тэгэл оо чи яг юу гэдэг аа видео call хий. That's bullshit харахгүй юу? Дээ тэргээл те дараа нь яг баздаг гэсэн үг үү? Ард. За, окей. Залууг. За, миний хувьд болохоор намайг жоохон үл хүндэтгэдэг. Тэгээд найзуудын дунд одоо эвгүй байдал байдалд оруулах ч юм уу те. Тиймэрхүү. Тэгээд бас миний хувийн орон зайд бас хэт халдаад байх бас надад жоохон тухгүй санагддаг. Өмнөх ex нь ер нь тэгдэг байсан уу? Ер нь жоохон хартай toxic хүн байсан. За. Тэгэхээр ер нь болохоор маань Yeah. Сэрчс ер нь бол хэлэх ёстой л тэгээ аймар that's bullshit байхгүй. Найзуудынхаа дунд эвгүй байдалд оруулна. Яг үнэндээ та хоёр чинь нэг баг болж тоглох ёстой мас те. Нэг баг юм байж ёстой би нэгээ муулаашаагаад. Тэр чинь аймар муухай байхгүй. That's red flag too. Хартай toxic хүмүүст л дургүй юм байна тийм ээ. Ер нь нийтлэгээр ингэж ойлгоход окей. За, та хоёр маань нэг нэгэндээ хүрч үзэх үү те хажуу чи ер нь яг ямар хүн суугаад юу яриад байна те. Бас сардуулах зүйлээ өөрөө хийгээд байвал яах вэ? Тэгвэл чи өөрөө red flag, чи өөрөө зайлж штэ. Тэгэл чи өөрөө бас ингээ хүн хүндлэн штэ. Угаасаа л та хоёр нэг баг болж байгаа штэ. Нөгөө хүндээ те ёстой муухай сэтгэгдэл төрүүлэхийг би бол хүсэхгүй штэ. Яг гарыг мэдрэх үү? Хүсэж байна уу маа залуу? Гарыг барьж үзэх үү? За, гарыг барихаар болсон. Эмэгтэй зөвшөөрч байна уу? Үнсэлцэн ч болно. За, микрофон хоёр талаад хэлээрэй. За. За, окей. За, гараа цаашлуулаарай. Чи сайн лавлаж үзэж болно шүү манайхаа. Тайван. Аа. Йоо. Йоо, өмнөөс нь догдолсон шээ чи биш яг. Би гэхдээ ямар аймар гоё том гар вэ те. Харилгын тоог шиг гар. Харилгын тоог шиг. Нэлээд их юм хийхээр гар байна даа гэж яг тийм. За, манай залуу юу хэр ямар мэдрэмж төрөв сайн гарын барьсан чи? Хөөрхөн жижигхэн гартай л хөө. Тийм хөөрхөн жүжиг жүжиг тийм жижигхэн юм. За, эмэгтэй юу? Аймар том гартай залуу байна гэж. Яг тэгж л хэлэх чил. Гоё гартай юм шиг байна. За. Залуу волейбол тоглодог уу? Ямар нэг спортоор хичээллэдэг үү? Яг бас тууштай хичээллээгүй. Гэхдээ яг чадахгүй бас биш. Окей. За, ямар ч соосонгүй юм байна тийм ээ. Аа. За, та хоёрын маань одоо нэг нэгнийхээ сэрэл хөдөлгөдөг үйлдэл юу вэ? Эсрэг хүйстний тийм ээ? Оо. Сэрэл чи хөдөлдөг вэ те? Ямархуу үйлдэл? Жишээлбэл нэг юм те түрүүний За, чат энд хариул да. За, яг та нарын сэрэл хөдөлж чат. Чихэн дээр шиврэхэ. Ингээд хараад бэрсэ. Намайг хараахад сэрэл хөдөлдөг. Йоо, йоо, йоо. Аа. Багалзуут. Оо, ямар аймар аймар орж ич нэ. Хүндэрч шүү. Чих долоох. Хөлний хуруу долоох. Аа? Хоол хийж байхыг нь харахаараа. Уснаас гарч Чихэн дээр Марко гэдэг үйл хөдлөх юм уу гэж. Соёрхолтын хөлс ч юм уу тий одоо юу ч байдгийг. За, залуу ус хэлээ. За, хүрэлцэх юм болов уу? Сая ер нь хүрэхэд сэрэл нь хөдөлсөн үү? Аа, үгүй. Аа, өөр хүрэлцэх юм биш үү? Ер нь тэгэл яг бие биенийхээ нүд рүү харж байгаа л хүрэлцэх. А нөө нэг гараар ингээд нуруу муруун дээгүүр гүйлгэхээр нэг гоё Эвгүй болдог шүү гэдэг. Ирвэгнэдэг үү? Ирвэгнэ л гэж аах тийм. Окей. За, ер нь бол хүрэлцэх юм байна тийм ээ. Бас нүдний харьцаа айгүй чухал юм байна тийм. За, манай эмэгтэй үү? Аа, надад бас хүрэлцэх. Аа, тэгээс. Дасгал хийж байгаа эрэгтэй хүнийг харахаар аймар гоё харагддаг. Өө, манай залуу хэр дасгал хийдэг вэ? Аа. Дасгал хийх үед аа. Окей. Ойлголоо. Тэгээд та хоёрт маань хажуу талынхаа хүнээс мэдрэхийг хүсэж байгаа юм байна уу? Одоо асуухыг хүсэж байгаа ч юм уу те? Одоо хэмжээ гэдэг ч юм уу те. Тий, юу? Оо, хэмжээ гээд. Окей. За, би нэг асуулт. За. За. За, өөрийгөө 1-ээс 10-ын хооронд тоогоор дүгнэвэл. Оо, окей. 10. Оо, окей. За, манай эмэгтэй асуух асуулт байна. За, манай эрэгтэй тэгвэл 1-ээс 10 хооронд дүгнэлж өөрийгөө. 11. Оо. Энэ guy бол те. Окей, өөртөө итгэлтэй guy юу. Вау. CTS дасгал хийхэд охины сэрэл хөдлөх болоо. Мэн дасгал хийнгүүт үү? Ямар сонирхолтой хүмүүс вэ? За, та хоёр яг тэгээд ингээд ер нь яг алалцсан юм байна даа тэ. За, эмэгтэй хувьд асуух асуулт байна уу? Мэдэхийг хүсэж байгаа. Чиний өндөр хэд вэ? 96 7 хавьцаа. Яа. Аа, тий. Хоол шиг. Залуу байна. Тэгж уулга алдаж идэв. 96 7. Би эвгүй байсан сая гэж. Суухаар айгүй баярлсан ч гэж тий. За, хүсэж байсан хариулт чинь мөн үү? Ер нь өөрөө хэр ямархуу өндөртэй залуу хайж байсан бэ? Аа, над ер нь бол өндөр. Тэгээд гоё өндөр байна. Гоё өндөр. Nice, гоё өндөр байна. Моделийн шалгуур шиг шээж тий. За. Би өөрийнх нь өндрийг асууж болох уу? Болно. Болохгүй юм байхгүй шүү дээ. За, 164. 164. За, 196 164. Хоёр маань нэг босоод яах вэ? Зэрэгцэж харах уу? 32 санжаа. Хүсэж байна манай. За, сонсъё тэхүү. За, нэг хальт босч урагшаа. Урагшаа илүү алхахгүй шүү за. За, цаашаа хараарай. Нэг нэгнийгээ Oh my god. Үнэхээр төгс. За, цааш тэгж болно шүү. За, окей. Гайхалтай. За. Ямар өндөр юм бэ? Аймар өндөр guy нөө. Тэнгэр хөмрөгшгөл боллоо. Энэ залууг босоод ирсэн чинь. За, ямар мэдрэмж төрөв яг тэвэрсэн чи яг хэр санагдчихэ? Манай эмэгтэй? Өндөр залуу болохоор гоё л санагдчихээн да. Одоо одоохондоо гоё байна гэж би. За, манай залуу. Нэг өөрхөн жижиг. Чи энэ хэр өндөр хүн сонирхдоггүй, намхан хүн сонирхдоггүй? Аа, яг тэр тал дээр бол нэг хамаагүй хаа. Яг өндөр нь нэг хамаагүй, яг тухайн хүнтэйгээ vibe нийлээд яг таарч тохирох юм л. Ер нь царай хэр чухал вэ? Чухал. Хамгийн чухал уу те? Окей, за. Хүмүүс нэрээ царай чухал биш мэж гэ худлаа яриад байдаг те. Э, худлаа штэ. Шааж яахгүй юу? те. За. Анхны сэтгэл дээр бол царай хамгийн түрүүнд том юм болж байна штэ. асуулт руу одоо оръё те. Жоохон асуултыг хурцдахыг тэхүү манайхаа. Хүсэж гэнэ үү? Аль хүсэж сонсъё тэхүү. Манайхаа нэг юм бүр юм аймар энгийн юм дээр нэг яхаа больчихжээ те. Реакшн хийхээ больчихсон. Одоо үнсэлцүүлчих шээ. Ямар муухай юм дуртай та нар чи гэж тэ. За, та хоёр маань дуртай байрлал юу вэ? Оо, окей. За. Би бичлэг талдаа ороогүй байна. За, дээр нь гарах юм да. За, ямар Осо дээр нь гарах бол араас бол наа залуу чинь чам ингээд 2 3 ингээд дамжаад бүр ингээд эвхэд авдаг шээс нэг хомиод гэж. Аймар юм болох юм шиг байна гэж. За, залуу. Доги. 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 За, ер нь хүн болгонд энэ асуултыг асуух хэрэг байна дөө гэж аахгүй залуучуудаас. Нохой байрлал гэж. За, окей. Доги дээр яг зүгээр гэж болно гэж аахгүй. За, body count нь хэд вэ? Wow. А юу ч болоогүй юм шиг асууж байгаа шээс зүгээр. Дуртай өнгө юу вэ гэж ааш шаардж зүгээр сая. А залуус эхэлжээ. Худлаа хэлсэн ч болно шүү дээ, хэн ч мэдэхгүй шүү дээ. Гэж аахгүй тий. 6 л гэж хэлчихээч гэж аахгүй. Нэг. За. Нэг гişэс. Е dude. Арай ингэж худлаа ярьж болохгүй гэж аахгүй тий. Хүн худлаа ярьж гэхдээ нэг гэж худлаа ярьж болохгүй шүү чи. Догид дуртай гэснээ нэг гэж. Яг нэг л удаа доги хийсэн байх гэж тий зүгээр. Тэр байрлалуудыг мэдчихээч чи яг догид дуртай байна нэстэ. Гэхдээ яг яамны тоо байхгүй байна. Тэгээд Аа. 21-т нэг охих боломжгүй л дээ энэ хүний хувьд. Ер нь өндөр залуучууд бол айл эрт эхэлсэн байгаа шүү дээ. Манайх уу 0 шүү дээ. Карл. Мэн зандан шүү дээ. Карл. Яг барагцаал бол нэг Хоёр гэж яах тий. 10 гараал явж байгаа. За. 20 гараад. За. Тэглээ гэж яах. Үгүй яагаад өө энэ гэдэг юм байдаг юм шүү дээ. Юу гэсэн үг юм тийм биз дээ. Би л ийм өндөр залуу байсан бол хийнэ гэж аахгүй. Нээрээ ийм гэж байхгүй. За, эмэгтэй хувьд. За, яг хариулахгүй ч болно шүү. Тий, болно, асуудалгүй тий. За, окей. Уг нь хариулчвал тий, эрэгтэй нь хариулсан. За, жоо. Муухай шээ. Бодлоо хариулсан. Хариулахгүй хариулахгүй. Би тэр нэг одооноос хүчлэхгүй нээрээ айгүй муухай харагдаад байгаа юм шиг байлаа гэж байхгүй тий. Тэгж гин үү манайхан, гайгүй юу? Нэг юм бодохгүй гэхдээ мартахгүй. Ой, та чат яга хариулахгүй. Миний асуултууд та хариулаа явж ирсэн гэхэд body count чи бүгдээрээ те амаа амхиаш. CT эсэх хэд вэ мэд вэ гэж яаж байна вэ? 29 залуугаас body count асуусан 50 60 гэсэн байхаа. Шоко. О байгаа хуу. 50 60 тэгэхээр 50 60 чи овоо их тоо шүү. 12 9 тэг 1 тэг 69 69 судлаа шаагаал энэ да. 5 50 60 аймар хүндээ бага шүү. 50 60 бол овоо их байна. Аймар ер нь бол их санагдаж байна. Тэ юу гэдэг нэг тийм бүр хоббичсан байгаа байхгүй юу? Яг тийм үнэхээр л тэ олон хүнтэй унтах сонирхолтой хүн байж л тийм байж шүү дээ. Ер нь бол тэ. Хэвээ яг ингээл тэ одоо хэвээ өөр хүнтэй унтахгүй болохгүй л шүү хэвээ. Тархи нь яг тэгж ажиллаж байгаа хүнийх л 50 60 байгаа. Би бол тэгж бодож байна. That's my take. 50 60 бол тэ ингээд амьдралынх нь нэг зорилго тэ нэг юм чухал юм нь байгаад байгаа хүмүүнийх тиймэрхүү байгаа гэж бодож байна. Эний зүгээр худлаа биднийг ингээ бидний гараар могой бариулах гэдэг байгаа байхгүй. Тэгээ яг өөртөө уул нь мэдмээр байгаа даа. Энд мэдмээр байгаа аашах. Улам хурцдаад шахтай байдлыг. За. Манай хоёрын мөрөөдлийн болцоо ч юм уу те. Анхны болцоон дээр юу хийх вэ? Ер нь анхны болцоон дээр зүгээр юм хүнтэй дейтлээд шууд Johnny Sins тэр porn star ууд бол ойлгомжтой. Үгүй ажиллана шүү дээ. Literally ажиллана шүү дээ. Бараг тэ CS хэдэн матчтай байтай адилхан байхгүй юу? Тэ. Чи хэдэн цаг CS тоглосон бэ? А би CS үү? А би CS хараатахъя та. А би 1574 цаг тоглосон байна. Адилхан байхгүй юу? Манийх нь 10 давахгүй. 10 давахгүй шүү. Манийх body count 7 8 хавьцаа л байгаа. Яа гэж аахгүй би яа гэж байдаг. Залуу гэв. Дейтлээд те. Ахаа, дейт хийгээд тэгээд би биендээ таалагдаад буудалд орж ирсэн үү? Бас мань настай арай юу орой эхэлсэн шүү дээ. Мань 18 талтай ер нь бол мань 20 тайтай эхэлсэн шүү дээ. Тэгээ мань тийм тэгээ өндөр байгааг байхгүй. Мань 10 11 дугаар ангидаа л өссөн хөрхий. 11 дугаар ангидаа орох хүртлээ би бол ангийнхаа доороос хоёр жигсдэг байсан. Хэн надтай тоож те бодол та тийм биз дээ. Дээд ангийн эгч нар намайг хөөрдөж шагаад. Хөөрхөн бацаан мацаан жиж байгаа шүү та тий. Өндөр байсан бол те би чамаа шаамаар байна. Тэгээ би яа гэж байдаг. Залуу гэв. Дейтлээд те. Ахаа, дейт хийгээд тэгээд би биендээ таалагдаад буудалд орж ирсэн үү? Дейтлээд бол орж үзээгүй. Зүгээр шууд орсон юм уу? А яг хуу зүгээр Буудал уулзаа шахт. Ойлоо буудал уулзъя. Дейт дээр яах юм бэ? Зүгээр ер нь бол зүгээр one night л гэсэн үг юм байна. Тийм. Тиймэрхүү юм бол байсан. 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 Угаасаа байдаг гэж тийм. За, манай эмэгтэй гэвд. Надад байхгүй. Одоо алга ташин цаашаа юм тийм ээ гэж байхгүй тийм. Ямар ч байсан гоё хариулт байна гэж байхгүй тийм. Тэр хэдий тэр писта тэр намайг нээрээ 9 10 дугаар анги мангид байхад те намайг хүлээн мүлээн гэсэн эгч нар яасан бэ? Тэ. Одоо бараг Facebook-ээр найз майз байгаа байлгүй дээ. Тэгээд ер нь хэдэн удаа танихгүй хүнтэй болзож исэн бэ? Аа, болзож исэн нь бол байгаа, нэлээд байгаа. Тэгээд таалагдахгүй болохоор тэгээд цааш үргэлжлүүлээгүй гэх юм уу? Ер нь бүх болцоонд таалагдж байгаагүй гэсэн үг үү? Яг уу. Тэгээд ганц байсан. Тэгэхгүй байна. За, би яг сая чамайг өршөөлөө шүү. За, ер Яагаад нөгөө red flag заяа мэдэхгүй мань ойлгохгүй байна. Nasty button мэдэхгүй. нь амьдралдаа хийж байсан хамгийн галзуу үйлдэл юу вэ? Тэгээ яг ингээд бүр өөрийгөө хязгаараа даваад бүр ингээд эвдээ. Би солиотой новш юм да гэж бодож исэн үйлдэл. Ээж уучлаарай гээл тэ шууд тийм хийж исэн юм байна уу? Тэгээ залууг. Аа, цагдаагаар буу тулгуулчихсан. Йоо. Цагдаа руу буу тулгаж исэн гэсэн үг. Үгүй, цагдаагаар буу тулгуулж исэн. Йоо. Тэгээд тэр цагдаагийн галзуу үйлдэл юм уу чиний галзуу үйлдэл юм уу? Үгүй, тэр чинь тийм үстэй. Зүгээр клипний зураг авалт биш үстэй гэж байхгүй. Үнэ хүн дараа жишээс. Юуг бууд гээд урд. Намайг бууд гээд орилсон. Тэгвэл яг галзуу үйлдэл байхгүй. Яг чи тэр үед ямар үйлдэл хийсэн бэ ер нь? Тэр нь яг миний урдаас одоо цагдаа буу хараад тулгаж исэн. Тэгээ би урдаас нь бууд гэж орилж исэн. За, бүгдээрээ яг анх удаа сонссон юм шиг гоё хүлээгээд аваа. Үнэхээр галзуу юм байна нээрээ. Тэр ямар гоё юм бэ ингээ буу тулгуулаад. That's crazy. That's crazy. Тэр яах вэ? Монгол тараа яг тийм буураас сайхан айц байхгүй байгаа таа байхгүй юу? Буу тийм те бууд муудыг орилохоор биш шүү. Нэг буун дуу сонсоход бол хүн болгон ер нь бол те шууд булчингаа чангалаад эхэлнэ шүү дээ. Ийм кино шиг амьдардаг залуу. Би бараг яг тулгаж байхад яг өөхөх байхаа хэвээр. Үхцэн ахаа битгий буугаа битгий гэж. Ахаа буугаа авчаач те. Би үхсэн байна ахаа. За манай эмэгтэй хувьд. Яг ээжээ уучлаарай гэтэл бол тийм аймар алдаатай зүйл хийж байгаагүй гэх юм уу. Тэгээ саяхан мэргэжлээ сольж үзсэн. Тэгээ тэрнгээрээ ажиллаж байгаа нь жоохон Галзуу. амьдралдаа хийсэн нэг сонин. Галзуу үйлдэл үү те. Галзуу. За. Тэр жоохон Одоо нэ нэмэх 18 галзуу үйлдэл. Шууд ингээ хаздаг ч юм уу те. Нэмэх 18 галзуу үйлдэл ээ. Аха. Яг За, Тийм олон байгаа мó? Яг галзуурсан үйлдэлээ санахгүй байж магадгүй те. Галзуурсан юм. За чи галзуу үйлдэл. Миний толгойд орж ирэхгүй байх. Та толгойд чи шууд бэлэн байвал бичээрэй. Миний одоо ээжээ уучлаарай гэтлээ хийж байсан галзуу үйлдэл. Руулаа эд стример болох галзуу шүү. Тийм гэж үү? Үгүй хаа. Цурам алж исэн дугуйгаараа машин аймар зорж исэн. Яа. Бисэн 14 нэмэх дараалж ханаж исэн. Okay. That's wild. Нохой сүүлэн дээр албаар гიშиж байгаад уруулсан. Гар буу угсраад хотын төвд буудаж үзсэн. Wow. Сургуулийнхаа цонхоор үсрээ буцаад орсон. Тэгээд боо юм болсон. Нэ чи нэг тийм галзуу сонсдоггүй нөө. Шүхрээр бууж исэн. Okay. Тэр бол галз. Аа, тийм байна. Мань нэг нэрээ машинтай 170 хүртэл гიშгэж исэн юм байна. Тэр бол одоо бодоход бол галзуу шид байсан. 175 хүртэл шааж исэн юм байна нэрээ. СҮТС-ийн лиценз тэнцэж ээжийг баярлуулад ороод 2 хоноод буцсан. Мэдээллийн багш ажиллаж байсан. Тэгээ сургуулиас хөөгдсөн. Тэсэрүүд 12 та байхдаа 18 та эгчд багуулж исэн. 16 та уугаа гэртээ орж исэн. Хөгшин хүнтэй явуулсан. Okay, that's not that wild. Урсгал сөрөөд 102 та давхиж исэн. Оо, урсгал сөрөөд ээжигээ яхан гэж нүрсэн. That's not галзуу. That's very ill. Holy shit. Holy ill. Нууцаар нэг охиныг хонсон. Вэж нууцаар хэдэн тэр чи тэ тэр охиноосоо нуугдаж хонж байгаа юм эсвэл эцэг эх мэхтэй гэрийнхнээс нь нуугдаж хатаг хонж байгаа юм уу? Нууцаар бас манайд нэг охин хонж л байсан юм байна. Эцэг эхээс нь тэ. Тэгээ үүрээр нуугдаж гарч исэн. Гэтэ манай ээж угаас мэдчихсэн хэл та. Манай ээж угаас аймар л гэр халуун л тэ. Тэгээ бүр ингээ самуурдсан бүр. Самуурдсан байдаг шүү. Тийм үйлдэл байхгүй юу? Октооч нэг галзуурдаг штэ. А манай Заяа их сайн мэдэж байна гэж байгаа. Байсан байх уу тэгээд одоо санахгүй л шүү дээ. Аа за. За манай залуугийн хувьд тийм галзуу үйлдэл. Баавслуу тэр охиноо жоохон байсан тэгээ санаа зовоод хийгээгүй шүү дээ. Байсан. Галзуу үйлдэл үү? Call me daddy гэж. Байхгүй. Гайгүй. Тэ. Okay. Манай ер нь их галзуу юм. 22 3 3 юм болов уу? Тийм ээ. Ер нь их алдаатай явдггүй ба тий. Бүх алдаагаа устгачдیں۔ Тий. За а та хоёрт маань өөр мэдэхийг хүсэж байгаа зүйл байна уу? Нэг Би бүс рүү гараа ээж л. That's crazy. Шийдвэр гаргахад бэлэн үү? Хэрвээ байхгүй шууд шийдвэр Орос X body count нэмэгдүүлт юм уу? I have no fucking idea. Наад стандарт чи яг хэн тогтоож бол би бол мэдэхгүй байна. Найзын ахтай one night хийгээд дараа нь ер нь л дараалж хэд хэд найзыгаа байхад хийж исэн. Дай. That's wild. That's crazy. Holy shit. Эмэгтэй охин байх шиг байна. Тэгээд эмэгтэй найзынхаа ахтай нь хийгээд бүр гэрт мэрт нь найзыгаа байхад нь хийж бийж байгаа. That's wild. Damn. 10 саяыг ээжийн дансаас аваад бит тавиад алдаа 7 хоног гэртээ очлгүй гадар хоносон чинь цагдаа нар намайг эрен сурлаж байгаад нэг хашаанаас баригдаад явж исэн. That's very ill, man. Holy shit. Пүст нэрээ өмнө жил хүүхдийн баяраар хотод шөнөөр явж байгаад нэг дүү охин амт хоолнд орох уу гэд гэр лүүгээ дагуулж яваад хонуулж ирсэн байна. Okay, that's nice. That's crazy. Шөнө 300 м гэрлээ унтраагаад засмал замаар явж исэн. Надад ч ойлгохгүй. Гоё галзуу солиотой юм ярихгүй байсан манай хоёр. Манай хоёр нэг л юм алдаагаа цэгнээд байна уу гай. Ер нь хамаагүй нэг юм энэ тайз бол хамаагүй шүү, юу ч ярьж болно те. Тэ яг хөө зөөр бичлэгчин л үлдтiin тэгээд юм. Бусдаар бол гайгүй гэж байна те. Түрүү яг нөгөө эмээгээ хэлсэн чи айгүй жоохон гүн орчих шиг боллоо те. Үр хойчоо бодоод. За асууж болно шүү. Аавынхаа машиныг шөнө хулгайж гаргаад нормал уу? Наа чи ер нь бол нормал уу? Ер нь бол түгээмэл болдог шүү дээ. Тэгээд бас 7 7 8 дугаар ангид байхад бас ээжийн машиныг. Ээж хөдөө яваад ээж машиныг байрныхаа найзуудтай унаж яваад тэгээ машин мөрөглөө юу мөрөглөө. Тэгээ урд талд нь зураад тэгээ краш хийжсэн. Тэгээ ээж ирээ тэгээ мэдэхгүй тэгээд өстө тас гүрийсэн дээ. За одоо анх хүнтэй уулзаад яг тэр эрэгтэйгээс яг юуг нь түрүүлж хардаг вэ? Гоё асуулт. Цэвэрхэн царайг нь. Тэгээд ер нь бол яриа нь л чухал санагдаад идэв шнэ одоо. Хэтэрхий царайлаг байсан ч гэсэн тэгээд Тэгж гарахдаа хүн дайрж ирсэн хүн байна уу? That's crazy. Тэгээ бас бодоход бас 7 дугаар ангийн хүүхэд чи хэдтэй юм бэ? 14 5-тай байх 13 4-тэй байхдаа бас эцгийнхээ машиныг хулгайгаар унана. Арай болохгүй л юм санагдаж байна. Одоо бодоход. За 16 мургаа хүртсэн хүүхдүүд бол арай учиртай болчихсон байгаа. Аймар тэнэг бол тэгэл Энэ миний Үеийнхээ аавынхаа 200 унгаалж хулгайлж гараад Raptor мөргөөд мөргөснөө мэдч за зүгээр зүгээр писта гэж явж байсан. Харин ялч ингээд хулгайгаар машин унангуут яаж ч явж байгаад ингээ арай юм мөргөждөг юм билээ. Машин барьж чадахгүй ер нь битгий тэг машинд чи оролцож байгаарэ. Тэгээ би бас бодоход эцэг эхчүүд бас хүүхдээ бас нэг жоохон тэгээ ингээд хаазлуул ингэдий, торомслуул ингэдий, ингэж ирэгдий, зогсоолд ингэж тавьдгийг мавьдгийг уул нь бол багад нь цугтаа хараа энэлтэй заагаад өгчүүл. Ер нь бол тэ бас алкогол амсуулж үздэгтэй адилхан тэгэж заагаад өгчүүл бас зүгээр л санагдчих. Тэгээ яалч юм мэдэхгүй явж байгаад осолд ороод тэгээ өгчүүл гай болно шүү дээ. Тодорхойлолт хааш. За. Ер нь цэвэрхэн царайг нь хардаг гэсэн. Цэвэрхэн царайгүй хүн байвал харахгүй гэсэн үг үү гэж. Шуу нүдэ ани шах юу? Би чи цэвэрхэн царайг нь түрүүлж харах хэрэгтэй шүү дээ гэж. Ер нь царайг нь түрүүлж хардаг гэсэн үг үү? Ер нь одоо бол царай харж байгаа. Одоо өмнө нь юу хардаг? Өмнө нь юу харж байсан? Яг уу царай муутай залуус яг царай шиг л байд юм билээ. Йоо. Яа. А хэдэн боломж олгосны үүдэн дээрээс ийм дүгнэлтэнд хүрэв? Ганцхан. Оо. Ганц л тийм. Воу, ганцхан царай муутай залуу боломж олгоо тэгээд царай шигээ байсан. What the fuck? Тэгээ яаж 3 3 байсан болоо гэж бодсон шүү дээ. Царай муутай залуус Тэр залуугийн найрлалт нь аймар төгс байсан уу? Яг яагаад царай муутай залууд боломж олгоё гэж бодсон бэ? Найрлалт нь төгс л байсан байх. Тэгээл боломж олгоол үзсэн. Яг хуу ингээд царай муутай залуус боломж олгоход энэ намайг хэзээ ч гомдоохгүй дээ ч юм уу. Йоо. Аа тэгэнгүүт нөгөө нэг за энэ намайг тоочж байгаа юм чинь өөр нь намайг тоох юм байна гэд яваад өгд юм шиг байна тий царай муутай хүмүүс. Би бас сайн мэдэхгүй л байна л да. Би мэдчихээн гэж аахгүй тий шууд тийшээс. Тоглосон юм тоглосон. За ер нь бол тийм байдаг юм байна гэдэг дүгнэлтэнд хүрсэн байгаа юм тий. Тийм яг одоогийн байдлаар бол тийм дүгнэлт. Тэгээ ядаж больсон ч гэсэн царайлаг хүнээс больсон дээш тий бас. Тийм за залууг юуг нь чухалчилдаг вэ? Одоо анх болзонд эрэхтэй. Би авч явж байгаа байдал. Тэгээд хүнтэй яаж харьцаж байна? Тийм тиймэрхүү байдлын талаар. Яг хувцаслалт цэвэрхэн хувцасласан байна уу? Тэгээд яг бие яаж авч явж байна? Яг тиймэрхүү зүйлийн талаар. Окей. За. Ер нь бол манай залуу одоо эмэгтэй хүний биенээс хамгийн чухалчилдаг хэсэг нь аль нь вэ? Ер нь хамгийн чамд Strict family байхад галзуу хийх боломж байхгүй л дээ. Үгүй л дээ. Strict family байлаа гээд бүх юм хорь чадахгүй л дээ. Тэгээд strict байх тусмаа хүмүүс ярин ч эцэстээ бол бараг тэ жоохон том болоо жоохон эрх чөлөөтэй болохоор бүр замаа алддаг юм шиг санагддаг. Тэгээ жоохон ингээд тэ нэг тэ архи хулгай үздэг ч юм уу тэ нэг юм жоохон эцэг эх нь ингээд чөлөөтэй байхгүй байлангууд ингээд байнгын барьсаар байгаад яг нэг тэ эцэг эхийн араа хяналтгүй болохоор бүр аймар эвдэрдэг шүү дээ. Анзаарахад ихэвчлэн бас бүгдчлэх л та. Гэтэ ер нь л тэ бүр аймар архичин болчихсон ч юм уу тиймэрхүү найзууд харангуут багадаа бол ерөөсөө ууж мууж байгаагүй те. Бараг ингээд тэ охидууд мохидууд байлаа гэх те 10 жилээ төгслөө нүүрэндээ будаг түрхэж үзээгүй байжснаа гэд оюутан болсон аймар олон шашдیں штэ. Гэнэт тэ задгаараа шашдаг. Сонин ингээд хуримтлагдсан юм аагаад штэ уучиж байгаа юм шиг. Гөөх өгзөг ташаа шилб гоё нүд Тэр санагдсан. Аль нь вэ? Бас 100% биш л та. Ер нь бол нэлээд дийлэнхтэй. Бэлхүүс бөгс хэсэг юм лөө. Тэгээ ер нь бэлхүүснээс Бөгс биш ээ өгзөг бро гэж. Бөгс. Хүндэтгэлтэй хэлбэр нь өгзөг. Өгзөг. Гэтэ бөгсийг яагаад ч юм ингээд хүндэтгэе гэхээр нэг хүндэгдэхгүй байгаа зү тий. Бөгс бол нэг бөгс л байдаг тий. Гарыг бол ингээ мотор гэж хэлж болно шүү дээ. Нүдийг мэлмэгээ бөгс гэхээр яг чинь бөгс л байдаг тий. Яг гэхдээ би айгүй буруу л асуулт асуучлаа л да. Угаасаа догид дуртай залуу ч одоо тийм л юм аргагүй. Шал тэнэг асуулт. Догид дуртай байснаа царай гэж юм. Юм зөрчилдөөнтэй тий. Толгойг нь эргүүлсэн байт. Тэгэхээр юу гэсэн үг 10 жилдээ янхан байвал том болоод засна гэсэн үг үү? Чи ерөөсөө хүний яриа ойлгодоггүй байна учирлаа. Тэгээд 10 жилд одоо ямар юмных нь яхан байх вэ? 10 жилд үеийнх нь охидууд атаархсандаа л яхан багтаар нь дуудаад идэв штэ. Хөөрхий тэ жоохон охин одоо ямар юмар яхан болох вэ? Тэ. Эмэгтэй наашаа харсан дог гэж гоё юм уу? Гоё хар гэж тий. Тэгээ байж идэг шүү дээ. Тийм ээ муухай садист. Манайхан яа садист юм дээр ямар муухай инээж байна ч. Айгүй чанга инээж байгаа чинь те. Хэмжээ ер нь хэр хамаатай вэ? Ер нь 10 жилийн яхан is real шүү амаа. What? За яг юу яриад байгаа юм? 10 жил яхан. За би чи та нарын би чи наадах define яхан. Define 10 жилийн яхан. Okay. За нэг яхан байна. За чинийхээр тэ тэр яг яагаад яхан юм? Тэ танай найз чинь яхан гэлсэн болохоор юм уу эсвэл яг чи яг мэдээд байгаа нөө. Тэ чи яг ийм үйлдэл хийсэн болохоор нь яхан гээд нөө. Ах нарын дэвсгэрүүдээ. Үгүй та нар ах нарын дэвсгэр болсныг яг мэдж байгаа юм уу? Яг мэдж байгаа юм уу эсвэл зураг бичлэгийг харж байсан. Okay, за. Яхан гэдэг чинь аймар хүнд үг штэ. Яг уу okay 10 жилийн охидууд байлаа. Нэг оюутан ах махтай ингээ үерхэж мүрхээ ч юм уу за унтцсан байлаа. Угаасаа л тэр үед чинь ингээд тэгээ шилжлийн насанд чинь угаасаа байхлаасаа хамгийн их дур хүсэл оргилж байгаа те хамгийн их гормон ялгарсан унтах хүслээ ингээд байж байгаа. Тэгээд нэг удаа ах нартай тэгээ 1 2 за okay 2 за 3 гээд за okay 3 өөр ах нартай унтчлаа. Тэгээд яах юм уу? Хм. Yes, no. No. Гурван өөр ах is too much for 10 жилийн охин. Үгүй хаа. Наа жоо том болоод эргээ бодцоо. Би ямар тэнэг юм яриа те. Хөөрхий энэ охиныг би анхнаар нь дуудаж ирсэн. Одоо бодож өстой би ч муухай бистай юмаа гэж бодон заяа та нар. Okay, явдалтай охин. Okay, тэгж хэлбэл ойлгож байна. За. Тэ явдалтай. Okay, наа чи хамаагүй хөнгөн сонсож байгаа. Яхан ч аймар хүнд үг штэ. Mindset-ээ задал Minecraft-аар нураа. Яа үнэ. Манайхан яа садист юм дээр ямар муухай инээж байна ч. Айгүй чанга инээж байгаа чинь те. Хэмжээ ер нь хэр хамаатай вэ? Ер нь хамаатай дунд just тийшээ байж. Wow, define дундаж. Чиний хувьд дунд чинь хэд вэ? Мэдэхгүй. Интернетээс хайгаад олчих гэлжгээ гэж аахгүй тэгж болт юм байл гэж аахгүй. За яг интернетээс хайж олохгүйгээр яг чиний яг за ийм байвал нормалаа гэсэн size. Эмэгтэйгээс. Энэ микрофон шиг л гэж аахгүй тэгж барьсан. За энэ арай жижиг, за энэ дээр бодоо шагаад байхгүй те. За уучлаарай. За ингээд хариулахгүй ч болно шүү. That microphone is actually big. Тэ. That's huge man. Хоол энэчнээс ийшээ. Хоол ийшээ. That's huge man. Чи явд орохгүй угаасаа. Та нар ингээд тэ жоохон ингээд тэ ингээд төсөөллөөрөө биш бодит амьдралтайгаа нудахгүй нүүр тулна та нар. That's huge. Наа чи порнон дээр гардаг бов байна. Ийм микрофон шиг гэвэл. Тийм уучлаарай. Үгүй одоо ер нь бол ийм асуултанд хариулдаг болмоор байгаа байхгүй те ийм залуучууд манай үеийн. Үгүй ер нь тийм үстэй. Болмоор байдаг нэсэнтэй. За За. Яг гоо гэтээ бид нар бол ер нь ингээ те нэг юм өөдөртэй асуулт асуугаад байвал нөгөө юм маань ингээд ахихгүй те тэгэхээр ингээд болохгүй. Илүү ахиулж ингэж асууж байгаа шүү. Та хоёр маань бас Яг тэрний маань золио 20 average average 20-той мэдэхгүй. Би одоо найзуудаас бараг залгаа асуух чиний 20 сажил хүрэх үү? Хүрэхгүй дээ. Яг уу за метр 97 залуу угаасаа байгалаас том биетэй бол том бовтой л байгаа шүү дээ. Угаасаа физикийн хууль одоо тэгээ дунджаараа авах юм бол тэгээ намхан юм байж тэгээ зөөхөн abnormal юмнууд бол байгаа л ах. 20 бол том шүү. Охидуудаа та нар 20-ыг нормал гэж бол та нар яг үүндээ 20-оо даахгүй. Тэрс болоход бэлэн үү? Аа ших те. Тий бас за хариулах юм байна. За бас болно. Аа за та хоёр маань юм хэлэх гэжсэн. За хариулчихъя. Йоо. Үнэн 21 сантиметр 188 сантиметр. За okay. Үнэхээр бас нэрнгээсээ бүр ингээд залуучууд зарим нь нэрнгээсээ бүр нэрнгээсээ том бовтой тэнгүүтээ бүр тэрнгээр өнө бахархалтай. Тэ бүр онгирдог залуучууд байгаа заа. За тийм залуучууд байна уу? No pretending. Жүжиггүй шүү. Яг тийм залуучууд байна уу? За миний их том. За тийм юм байна уу? Би танаас асуух асуулт байна. А байна. Шагаалаа да. Тэгээ гол нь skill тэй. Яашгүй дээ баярлалаа. Энэ өөр нэг бид хоёрын энэ ярьж байгааг edit лээ шууд чинь чамайг хариулж байгаа юм шигээр орно шүү дээ. Зүгээр үү? Яах юм бэ? Энэ мийг нь оруулчих. За окей, тэгээ за. За 17 болоо гэх юм болов. За. Вау, гайхалтай. Ямар гоё юм бэ гэж шах те. 17. 15 байхаа мэдэхгүй байна. За, ер нь зөв. Яг тэр хавьцаа гэсэн. Үгүй гэхдээ average okay. Let's see. Holy shit. Average нь 13 юм уу? Okay, I am above average, boys. Мань бол хангалттай 13 бол давна. Мань бол 17 бол хүрэхгүй байх. Okay, I am 15, 16, okay. Мань яг шугам бариад те. Эзэч барь шугам бариад айгаад байдаг байсан бол мань шугам барьж байгаагүй. Holy shit, 13. Гэхдээ 13-аар хангалттай чи тоглолт хийж чаднаа. Харьяа шааш зайл. 13 те. Okay, мань тэгэхээр дахиад багасгаад 13 байсан чи мань шаа. Аа, шээс тийм амар тэ шүүрэл шээс тэ. Монгол гэвэл өөр байлээ. Та нар хаанаас судалгаа аваа те? Хэн судалгаа бөглөсөн? Нэг худлаа. Одоо мэдэхгүй би бол Ази гэвэл окей, арай судалгаатай байх гэж бодоо би Ази гэж хэлсэн. Монголиа гэж аял та. Average Mongolian size гэсэн чи багасаа шаалаа. 12-оос 13-ийн хооронд гинэ. Нэг сантиметр буураа шаалаа манайд. Тэгээ угаасаа байгалиасаа ингээл та одоо эмэгтэй хүнээ бодолтой. Чи ингээд те одоо метр 60 охин байж тээ. Сая 64 гэлөө. 64 охины хэвлийн аль хэсэгт нь 30 см боо орох вэ? Тэ угаасаа physically impossible байхгүй юу? Тэ өстө баг ингээд зүрхийг нь татах гээд байгаа юм байна шиг чи ингээд дотор нь орсноо зүрхийг нь зөхиө шагаад тэ зүрх одоо удаан цохилоод байна шүү гэх юм уу одоо. That's physically impossible. Үг шүү дээ, 15-аас 10 хэдээс ч юм уу. Дундаж хавьцаа л гэж ойлгож. Манай монголчууд ч дундаж нь 13 хавьцаа байдгийн гэсэн шүү. Манайхан нэг аймар пүү па гэдэг ах юм байхгүй гэж аахгүй тий. Та нар тийм боовтой таарч байгаагүй юм гэж аахгүй тий. 13 юм биш үү? Тий 13, за 13 тий. За энийг бас эдитлээд 17-оор нь оруулна гэж шах тий. Ядаргаатай шүү дээ. Тасалсан байдаг шүү дээ. Тэр өмнөх хэсэг нь бүгдийг нь астай. Тэгэл тэгээ яаж ч бодсон 13 average гэдэг чинь average-ээс дээш хүмүүс байгаа, доош хүмүүс байгаа. Тэгээд сайж. Тэгээд дундаж гэдэг тоо шүү дээ. Монгол улсын дундаж цалин чинь юу вэ? Бараг 2 сая 400 лөө. Average salary in Mongolia. Тэгээ 2 сая төгрөг. Яг энэтэй адилхан. Та нараас одоо ажил хийж байгаа хүмүүс та нар 2 саяас их цалин авч гин үү? Та нар 2 саяас бага цалинтай бол тэгэл чиний penis size average жижиг л хэсэг. Сайж man. I'm sorry for you. Ер нь бол те, ер нь бол 10 сая байсан чи тоглолт хийж болно. Бодлоо. Тэ чиний хуруу хэдэн сая билээ? Тэ чи энэгээр тоглолт хийж болж байгаа бол чи 10 саяар тоглолт хийж чадна. That's fact. Okay. <laughs> Мэдээж босоогүй хэмжээнд ярихгүй шүү дээ. Өргөний хувь ч гэсэн чи тэ нэг хуруугаар чи тоглолт хийж болж байгаа юм чинь ер нь 10 саяар бол хангалттай тоглолт хийж болно. 17 17 гэдэг. Зүгээр ингээд юу ч асуугаагүй байжсан чи охин нь 17 байс зүгээр гээд оруулаа шах тий. Тэгээ үнэхээр ингээ хуруунаас жижигхэн байвал одоо яах вэ? Хэмжээ хамаатай юу гэвэл хамаатай мэдээж. Тэгээ өгөгдөл сайн байвал те одоо өндөр сагс чинь намхан сагс чинь хоёр. Тэгээ хоёулаа мундаг техниктэй байвал мэдээж өндөр нь илүү шаана сте. Яг тэрнтэй л адилхан. Тэгээ яг high and abnormal те Стефен Карри Мөрри те тоглолтыг те трендийг ингээ те метаг зохиодог хүмүүс бол байгаа. Гэхдээ ер нь л бол угаас чи өндөр бол те илүү сагс чинь байхтай адилхан, яг адилхан. Манай залуугийн хувьд хэд вэ гэж аахгүй шууд гэж. Эрэгтэй хүний ихтэй гараар байдаг гэд байдаг. Манай өмнөх нэг оролцогч үзэгч үнэн гişаасан тий. Тэгээд тэр бол Залуу нэг хэлчих юм уу? Сая эмэгтэй маань аймар гоё зориг гаргаад тий, зориг гаргаад хэлчихлээ. Манай залуу өргөн хэд юм мэдэхгүй. Өргөн мөргөний бүр хэмжээ гэж байхгүй шүү дээ. За өргөн бол ерөнхий микрофон энэ микрофоны доод шиг. Ийм том юм байвал that's actually sex тоглоом man. Okay, энэ микрофоны толгой хэсэг шиг мишиг шиг өргөн байвал okay. You are seriously gifted. Ёстой чи бол тоглолт хийх бараг шаардлага л. Ер нь бол энэ хар шиг чааж шүү дээ. Одоо яг дөхүүлээд нэг юм интервалтай хэлж болно шүү дээ. Дунджаар тий баримжаагаар гэдэг ч юм уу тий. 17-оос нь бол дээшээ. Йоо! За бид хоёр ваавлах нь чаяж. Бид хоёр арай аймар бороо юм дээр аяр доош хагаад. Гайс донтоо шаастай зүгээр юм эрэгтэй хүн эрхнийхээ хэмжээ хийсэн чи зүгээр вау. За хоёулаа арай айгүй баригдчихлаа гэж. Зүгээр за аха. Энэ хэсгийг хоёулаа эдитэлчих үү гэж. За хоёр гээд хэлцэн тэгээд ингээд оруулах ших ших тий. Нэг аймар гайхсан юм байхгүй. Зэ бүр сүүлдээ хөөс гараад эхэллээ гэж. За өөр асуух юм байхгүй бол хэдүүлээ хариултанд орох яах вэ? Хариултаа гаргахад бэлэн үү? Эмэгтэй хүн бэлэн үү те? Асуух юм бас бэлэн. А бэлэн үү. За окей. За бүгдээрээ тэгвэл зэрэг тоолоод хэрвээ таалагдж байгаа юм бол эрхээ уруугаа дээшээ, таалагдахгүй бол доошоо гэсэн үг шүү. За. За бэлэн үү? За. Бүгдээр Яа зэрэг гэхдээ ямар ч царай харахгүй ингэж яриад бас хэцүү эвгүй л. Гэхдээ тэгэл дээрээ бол давгүй л өгөрнө л шүү. Зүгээр дээшээ үрчид явал. Тий. 3 2 1. 23. Yeah. Вау. Тийм ээ, энэ яг ингэх гээд байсан юм. За, манай хоёр одоо болт авч болно. Та хоёр маань хоёулаа хоёулаа live нэг нэгнийгээ таассан байна. За зөөл аваарай, зөөл аваарай тий. Аяа нөгөө Янги аяа тавиарай. За анхны харц явлаа, явлаа. За нэг харц. Ичээд л. Йоо ямар амар би бас ингэж доглоо шахаад гажууд ингэж ингээд би бараг анх харж байгаа юм байна шээ тий. За окей анх харсан чи анх харсан сэтгэл ямар вэ? Манай хоёр маань за эмэгтэйгээс эхэлье. Төсөөлжсөнөөс царайлаг л залуу. Вау. Угаасаа тийм л дээ. Аа. За залууг байд ямар санагдав. Нүдэнд дулаахан хөөрхөн юм байна. Юу гэсэн бэ? Дахиад хэлчихье. Нүдэнд дулаахан хөөрхөн гэнэ үү? Тэгээ нүдэнд дулаахан хөөрхөн эмэгтэй. Шууд юм гал устсан байж гинөө. За окей та хоёр маань асуух зүйл байна уу? Тэ яг царайг нь харсан чинь асуумаар мэдмээр санагдаж байгаа зүйл байна уу? Хэдүүл явж байгаа шээ. Байхгүй тий. А байхгүй бид хоёр юм асуух уу байхгүй тий. Манай хоёр юм awkward болоо шээс тий. Царайгаа харснаа нэг юм хүн нэг гэтээ бас нэг хэтэрхий нөгөө гайгүй таалагдж байгаа хүний хажууд нэг чимээгүй болчдөг гэсэн тий. Тэр нэг бүр аймар яриад унсан шүү дээ. Тэр нь таалагдахгүй л гэсэн үг юм байл үү. Юу шалах уу гэж. Өчигдөр уугаа чартаад бүр та гэж. Тийм яриад унсан шүү дээ. За а та хоёр маань тэгвэл шийдвэр гаргахад бэлэн үү асуух асуулт байхгүй бол. Таалагдчихвал дээшээ, таалагдахгүй бол доошоо. За бүгд зэрэг тоолъё. За 3 2 1. Тийм ээ. What? 2 1. Тийм ээ, гайхалтай бүгдээрээ оролцсон хоёр оролцогчтой бүгдээрээ алгасшээ. За Тэгэхээр энэ дээр чи оройг бас тэ нэг оройг сайхан өнгөрүүлсэн та хоёртой маш их Яаж байгаа юм бэ? Зөө зөө. Зайлшгүй чинь. Тэгээ царайг нь хараагүй байхдаа зайл байсан шээс. Одоо ямар хүлээлттэй байсан бэ энэ залуу одоо? What you mean? Хөөрхөн эмэгтэй, царайлаг эмэгтэй байлаа шүү дээ. Тэгээ нүдэнд дулаахан царайлаг мэрэл гişааснаа тэгсээ доошоо шаачлаа. Yeah, why? Мөөм хүлээсэн юм шүү. Оо, мөө энэ хараагүй Манай хоёр шүү дээ. оролцогч маань суудлаа хэллээ. Угаас харах боломжгүй л байсан юм байна. Та нар хараагүй л анзаараад байна уу?